Хамааралтай гэрлэн дохиог мэдэх. Дүрэм 2. Зогс, хар, дараа нь яв. Дүрэм 3. Анхаарлаа хандуул, сонс. Дүрэм 4. Авто зам дээр гүйж болохгүй. Дүрэм 5. Үргэлж явган хүний замаар яв. Дүрэм 6. Үргэлжл явган хүний гарцаар гар. Дүрэм 7. Явж буй машинаас гараа гаргаж болохгүй. Дүрэм 8. Авто замын тахир хэсгээр зам гаргаж болохгүй. Дүрэм 9. Унадаг дугуй унахдаа аюулгүй байдлаа ханга. Дүрэм 10. Тээврийн хэрэгслээр зорчихдоо аюулгүй байдлаа хангах. Дүрэм 11. Замын хашлагнаас хол зогс. Дүрэм 12. Бусдад харагдахуйц бай. Дүрэм 13. Бүү яар.